Сайн байна уу, миний үзэсгэлэнт хатан ухаант Гэргийн минь. Чамдаа зориулж анх удаагаа л сэтгэлээ шингээж энэхүү захидлыг бичиж сууна. Хамгаас хайрт эхнэр чамд минь энэхүү захидал очих өдрийн амар мэндийг нь айлтган мэндчилье. Сэтгэлийнхээ нандин үгийг уудлан бичсэн захидлыг минь уншаад хамгаас хайртай чи минь сайхан дурсамжаа бодож, аз жаргалыг мэдэрч, ирээдүйгээ улам ихээр гэрэлтэйгээр харж гар араасаа хөтлөөд зүтгэж байгаа энэхүү амьдралдаа илүү ихээр итгэл үнэмшил төрнө гэдэгт ханин эргэлзэхгүй байна. Хайрт минь, чамдаа баярлаж талархах олон шалтгаан надад байдаг. Өнөөдрийг намайг бүтээсэн чинийхэн их хайранд хамгаас их баярлаж, чамайг минь надтай учруулсан хувь тавиландаа хичнээн их талархдаг гэж. Тэр тусмаа чамайг минь төрүүлж өгсөн ээжийг аавдаа маш их баярладаг. Учир нь чи минь миний амьдралд орж ирснээр би энэ хорвоогийн хамгийн азтай, хамгийн жаргалтай нэгэн болсон. Чи минь миний амьдралын хамгийн үнэ цэнтэй нэгэн болж, би амьдралаа бүхэлд нь чамаараа төсөөлж, чи минь ирээдүйг минь гэрэлтүүлж, амьдралын минь итгэл үнэмшил, мөрөөдөл, зориг зүтгэлийг гэрэлтүүлж, үргэлж тэтгэсээр ирсэн. Өмнө нь би амьдралынхаа жаахан саад бэрхшээлд гутарч сэтгэлээр унах үе зөндөө л байлаа. Гэхдээ одоо ханин ямар ч саад бэрхшээлийг давж туулахад бэлэн байдаг шүү. Амьдралд тохиох саад бэрхшээл, баяр гуниг, амжилт бүхэнд минь үргэлж хамт байдаг чамдаа хязгааргүй их баярлалаа. Чиний минь энэ их өмөг түшиг надад хамгийн сайн залуур, жолоо цулбар минь болдог шүү, ханим. Би амьдралдаа авч үзээгүй том бэлгийг чамаасаа л авсан. Чи минь турихан биеэ эвдэж хоёр хөөрхөн охин төрүүлж өгсөн. Бас маш сайн ээж байж охидоо өсгөхөд бие сэтгэлээ зориулж байгаад хайран баярлаж явдаг. Ер нь чиний минь хэлсэн үг, хийсэн үйлдэл бүхэн намайг жаргалтай нэгэн болгож бас ухаажих суурь болгодог. Өглөөдөө нойроо харамлаж унтдаг, үдэш орой харихаа мэддэггүй, найз нөхөдтэйгөө гадуур гарах дуртай би нэг л мэдэхэд өглөө эртлэн босч үдэш бүр ажлаа тараад эрт харих гэж гэр лүүгээ яардаг болсон. Энэ бүхний шалтгаан хайрт чи минь болон бидний хайраас ургасан хоёр хөөрхөн цэцэгс минь билээ. Яг энэ захидлыг бичээд сууж байхад чамтайгаа анх учирч байсан намрын тэр өдөр тодоос тод санагдаж байна. Яг л өчигдөрхөн л би чамтайгаа анх учирч чамдаа сэтгэл татагдаж байсан үеэ дурсан бодлоо. Бидний хамтдаа алхдаг байсан тэр гудамжийг чи минь ч гэсэн санаж байгаа байхаа. Харин тэр гудамжийг үргэлж санадаг. Чамтайгаа анх хөтлөлцсөн тэр үед надад үргэлж нандин дурсамж байсаар хэвээрээ. Үгээр хэлэхийн аргагүй. Цаашид ч гэсэн үргэлж нандин дурсамж минь байсаар байх болно гэдгийг хайран энэ дэлхийгээр нэг цуурайтахаар орилж чамдаа хэлмээр байна. Энэхэн биеийг минь ухаажуулж хөөрхөн охидын аав болгож эхнэр минь гэж дуудуулахаар зөвхөн надад л заяасан сайхан чамдаа би хайргүй байхын аргагүй. Чамайгаа хайрлах тусам амьдрал минь улам жаргалтай болж чамаараа бахархах юм. Би чамдаа маш их хайртай шүү. Миний амьдралын гэрэлгээгээ, миний амьдралын нар минь. Хайрт хань гам болроосон.